Хай. Миний шинэ vlog д тавтамаар. Би өнөөдөр нэг манахаас нэлээд хол байдаг дэлгүүр юмнууд амар хямдхан гэж сонссон байхгүй. Тэгээд тэр дэлгүүр дээр очиж судалгаа хийх, үний судалгаа хийх гэж. Гэтэ бүр ингэ чемдана бариад явж гинөө. Будаа мадаа ер нь ихээр навч магадгүй гэх юм бол үүрч явах гэж түүгээд. Тэгсэн чинь амар сэмсүү байж агаад. Үгүй сэмсүүч авдаг. Би map харж агаад яг энэ манай хоттой хамгийн ойрхон нуур байдаг байхгүй юу. Тэгээд тэрнтэй хамгийн ойрхон газар сонгосон. Тэгсэн чинь араа тэнд бас нэг өвөө загас байж байсан. Тэгээд яга тэнд хүн өө зөмөлчлөхгүй. Яг тэнд байна. Зэвтэн хүн явж байна. Тэр нөгөө ганцаарчсан зав байдаг штэ. Тэгээд яг юу жилт юм бол амжирсан тэгээ явж байна. Тийм гүүр мөртөөс хөөрхөн газар ирчлээ шүү. Тэгээд энэ голынхаа хэрэгэд дагаад тэгээд яг мөш гол гэдэг нуур нуурынхаа хэрэгэд ингэж дагаад шалгаад тэгээд нуураа хөндлөн кросслоод байхаар байсан. Ямар ч гэсэн хідүүлээ гоё. Японы хямдхан дэлгүүр орж шопинг хийнэ. Энд амар гоё юм аа. Би бараг дэлгүүр хэсгэж байгаад гоё юу болчлаа. Хэдүүлээ аль хийчлээ. Бүх хэрэг мэлхтээс хөх минь дараа ирж бас явал гоё юм байл гоё юм. Би мартаа харсан чи хажууд нь амар олон цэцэрлэг төрлийн тэр бас байлээ. За одоо би гайгүй шүү. Яг тэнд хүн заслаа сууж байгаа юм шиг байна. Яг санал мадлан байж. Тэнд яг могоо яваад өнгөлөө. Мартаа чигээрэл гэж гарч ядах шиг байна. Гаагүй баха. Өвөө тэгээрээ яг загсчны сууж шин. Энэ дээгүүр яг гүр байгаа. Гүрэн дээр хүн яваад байгаа шиг байна. Би энэ гүрээр гарах байхаа. За байж. Би барчлаа гүрээр яг яах юм бэ? Гарах юм энд шатуулсан. Хоёроо бас сууж. Үгүй амар гоё шинэ experience гэдэг. Хэвээ гоё юм байна. Үгүй. Би японочдыг шоконд орчлон чимдаа өргөж явж байна. Тэгээс хоосон чимдаа хүн биш л дээ. Тэгээд чинь гач юм да. Монгол охтос ч угаас хүчтэй байт. За. Оо ашгүй би энэ голыг үгүй ш нуурыг гарах хэсгийг нь явган явж болно гэд map тай заасан мөртлөө болохгүй л яана гэж ажисан чинь болт юм биш үү? Ашгүй дээ. Тгийг хараа. Гэтэ энэ амар гоё юутай юм байна. Хүн юмтай бахтай. А тийм хүн хүнд амар дургу те. Уй. Яцшгүй нөгөө хотын төвөөс нэлээ хол газар. Эмээ өвөө нар амар их байт юм билээ. Тэгээ голоо дагаад хүмүүс амар их. Голоо дагаад хүмүүс амар дасаад нэг хийдэг амар их хөө. За энэ дээр сууж байх юм. Ланч би сэж чадахгүй. Живэн. Сэж чадахгүй ч живдэж чадна да. За яг хөвч чадна. Одоо ингээд хамаагүй тал харагдчих. За энэ хүмүүс ичих байхаа намайг бичлэг нэгээд ингээд явъя да. Гэтэ хамгийн гоё ингээд би нөгөө камерын хуудас харж байгаа хүмүүс яг хийчих байхаа. Намайг ч шаардсан болоо. Тэндээс хүмүүс пикник хийж бас нэг нэг талбай байд юм. Нэг тийм замын өстө жижиг юм аа. Гэтэ Японы бүх юм л жижиг юм л тээ. Гэтэ нэг нэг явахсан багтай. Тэгээ ямар ч гэсэн өнөөдөр ингээд дэлгүүр гэж жагаад аялчлаа баг. Тэгээ би энэ хамтсан бас Осака Нара энэ авч байгаа байхгүй юу? Тийм болохоор ер нь л энэ 7 хоног амар гоё их нэ. Энд угсаа одоо ингээд голд мэг эхэлж байгаа. Тэгээд хагас бүтсэн тэгээ нийлээ 5 хоног амарна. Ямар ч гэсэн би хагас бүтсэнд нь гарыг гэж бодож байна. Тэгээ 3 хоног сахан амарн дээрс нь компьютер хийх юм байгаа. Туршилт байгаа. Тэднээсээ хийж үзэж байгаа. Гэтэ манай найз Виндя бас нэг газар руу явмаар байна гэсэн. Тэгээд тэнд нь нэгдэж магадгүй. Гэтэ би яг төлөвлөгөөнөөс нэмж явмааргүй л байна. Гэтэ бас бүр үгүй ч гэсэн чинь малгал ямар ч гэсэн харж байлаа тий. Би нэг өнөөдөр ингээд хамар дээр голёос шиг юм зурсан би нөгөө хасан Осака яваад аквариум үзэж байгаа байхгүй юу. Тэгээд их тийм айгуу тийм далайхаа цэхрэн хөтэ бодол хийх гээд ямар ч гэсэн ингэж try хийсэн. Ямар ч гоё хаа. Иесус хайфу амшин. Map харсан чи keep going girl гэх. Нэг би бол өсөө өглөө хөрхөн самсан. Нэг жоохон салхинд ингэж байгаа шүү таад уулгуур би угсаа борчхон хөсгөр өстэй болохоор ингэж юм аа. Гэтэ би энэ чинь гэдэг штэ. Тэнд юу вэ? Юу дүүшээ өсөсөн байна. Эхлээ сургууль хаа та. Аа тэгээд тэнд гартантай юм байна штэ. Энд бас нэг том дэлгүүр байна. Яг нэг тийм агуулгах чөлөөлөх болтой шаарч тий. Оо French town гэдэг коко гэсэн шүү дээ. Би тэ коко юу гэдэг мэдэхгүй л дээ. Би нөгөө Fuji болсон тэнд авто тэнийг ярьж байсан байхгүй юу? Тэгэхэд энэ байд юм билээ. Аа Коко нэрсэн юм болоо би бичгийн сан харахгүй л хооллох зэрэг. Юу ч магадгүй юм байна. Нэрсэн байж магадгүй юм байна. Мика шалгаж явах бол би заримдаа vlog хийхдээ яач чадах юм аа. Мика шалгахгүй маа. Энэ яг дэлгүүр байна. Та хажууц нь яасан нөгөө Японы ика юм гэх юм уу? Тийм байна. Гэхдээ би нөгөө vlog-оо ерөнх юмнууд авцаар ичдэг байхгүй юу? Хувцас өргөд явсан чинь гар авсан. Хөвгт юм шүү. Би өнөөдөр амар дажгүй цаг гарч өдөр сонгоцсон байлаа. Санамсаргүйгээр. Энд ер нь бол 20 идтэй уушаагаа өгөхгүй галтаа нэг 23 мордтой байгаа байхгүй. Тэг амар халуун. Тэгээд хүн дэлгүүр явж махад ер нь халуун байлаа хэцүү шүү дээ. Тэгсэн чинь ашгүй гайгүй. Сэрүүхэн сэлхтэй өдөр байна уу. Би бол нөө жоохон нэмэлт подос модос гомсч байгаач. Манайхан бөөнд нөгөө гараа гарахгүй болохоор би ганцаараа гараа гарах гэж хичээд. Тэгээд өнөөдөр яг би подол гомссон байгаа халуун цаг байвал дээгүүр хөдөлчихнө. Айгуу спортлог. Манайхан одоо энэ өглөө их сагсуулж байгаа. Гүйтийн цагууд бараг л дуусч байна. Гэтэ ялчгүй. Өнөөдөр бүх нийтийн амралтын өдөр болохоор хүмүүс тэгээд гархан дагаад орхон орж байгаа хаа. Ула дэлгүүртээ хүрээд ирчлээ. Яг ингээд нэг тийм зураглал надад Costco тавьчихсан ингээд байгаа. Гэтэ миний ойлгосноор бол угаасаа л Японы Costco юм шиг үлээ. За хэвтэл ороод бичлэг өгсөн бай. За, дэлгүүртээ бичлэгээ ингээ ярихаасаа хичээд исэн болохоор энд одоо дэлгүүрийнхаа дотор талыг харуулж байна. Дотор тал гэх юм зөв дотор юм да. Энэ дэлгүүр амар хөөрхөн загас, чихэр, ундаа, зармаг, хэрэглээний юмнууд, хувцснууд ер нь бүх юм нь байд юм билээ. Тэгээд үн яг уу дажгүй үнэтэй санагцсан. Тэгээд энэ хөөрхөн кейкнийхэн тасаг нь амар гоё чихэр үнэтэй юм билээ. Чихэр шиг бялуун үнэтэй юм билээ. Тэгээд яг уу идэх юм гэхээс илүү хувцсунаар авбал амар дажгүй дэлгүүр санагцсан. Тэгээ яг сонголт олондоо ялчгүй том дэлгүүр болохоор бусдаар бол бүр амар хямдхан бол санагдаагүй. Гэхдээ яг төрсөдөр тэмдэглэж байгаа бол эндээс кейк авбал гоё санагдсан. Гэхдээ би турж байгаа болохоор зэрэг эндээс кейк авах л дээ. Та-да. Үнээр энтгээр махнууд амар гоё сонголт юм билээ. Тэгээ би нэг гэтээ мах авсан. Тэгээд нэг хямдхан биш гэсэн ч гэсэндээ нэлээ их юм авсан. За, энд би урдуур нүнгэрч байгаа худ бичлэг хийж үзсэн юм хүмүүс шиг. Энэ бичлэгийг ерөөсөө ингээ өөрөө тавиад хийдэг байгаа. Йоо, би энэ дээр амар гоё сам авсан. Энэ витийн сам ер нь бол амар гоё ус унгаадгүй, тэгээ ширэлдсэн үсийг самнахад амар өвдөгдөггүй байхгүй юу? Тэгээ надад ягаан өнгөтнүүд тэгсэн чинь амар хөөрхөн гүнж нартай бингүтэс би тэг авмаар л гэсэн. Тэгээ дэлгүүрээсээ гарч ичээд би энд сууж байгаа жоохон хуул идсэн. Тэр дэлгүүрээсээ кимбаб авсан юм аа. Хамгийн дажгүнд кимбаб гаргацсан байхгүй юу? Даанч тэр кимбаб маань амт гэж зүгээр хог байсан. Тэгээ энэ бол мэдээж хэрэг би уцаа тогтоочоод цааш дэкэ тарчаа цаашаа суугаад бичлэг хийж байгаа худ бичлэг болно. Би энд ингээ кимбаб харуулж ийн. Харахад амар гоё мөртлөө өстө онцгүйсэн. Яг уу энэ сууж байгаа хэсэг маань амар гоёс. Өө, тэгээд энд торто фанта харагддаг байхгүй юу? Тэгээ би торто фанта аваад олсон байгаа. Тэгээ би хоолоо идэж дуусчаад энэ үнэхээр хямдхан үнэтэй десерт идэж үзсэн. Ундаа гоёсэн, харин десерт бол үнэхээр хог байсан шүү. Нэг өстой шал юм явсан бэлээ. Үн дагаа чанар гэж 54 йений үнэтэй би чи авч идмээргүй юм байли шүү. Hey, outfit check. And also Emma mode on. Йой, жоохон дэлгүүр шигсэн биш. Ядарчлаа миний өсмөс бас ингээд өглөөтэй харьцаалвал ялч харцаасан байгаад. Тэгээ одоо гоё юу яа дөө лаборатори руу гэртээ ачаа тавьчаад тэгээд лаборатори руу орчиж нэг бичгэн туршилтаа хийчээд тэгээ хайж амрыг дөө. Yes. Тэгээд өнөөдөр цагаагаар бүр амар гоё наа. Тэгээ 2 өдөр лаб дээр хичээнгүүл ажиллаж байгаа юм бол Golden Week-ийн амралт эхлээд хагас сайн бүтсэнд гадуур яваад тэгээд нэгтэй, хоёр дахь, гурав дахь гоё юмнаа. За, би гэртээ гэдэглээ. Явж явж ирлээ. Автобус нь метронд унтаад, автобусанд унтаад тэгээ одоо та юу юу авсан үзүүлээ. Тэр их чамаа юу юу байсан тухай үзүүлээ. Манай байрныхан бүгд өнөөдөр амжиж байгаа юм байна. Тэгээ доор хоол хийгээд хоб базаад гэж байна. Гэтэ би нөгөө хоол хийж хоёрт нь хамт суучаар хувцсанд хоол өмш ингээд тэрэнд өрөөгөр өмсөд амсан гэсэн байхгүй юу? Энэ ч амар онцгой байсан байдаг. Тэгээд хаяхаас харин дэлгүүрсэж байгаа би дандаа экстра ут авдаг хэрэг мацах авах юм шүүс гарч магадгүй. Би нэг амар систем авдаг те. Энэ нэрийг би хинч сток гоё амттай идэж үзэрэй гэсэн. Хөөх амтлаг. Гэтэ ампан энэ зүрхтэй игдүүтэй болохоор би нэг цаг хөтөд өгнө. Тийм ээ, манай нэг зөв хүүхдтэй. Тийм чинжоос. Энэ чинжүүнүүд амар гоё нэг тийм шинэ чинжүү. Энэ чинжүү авах нэг тийм шалчинсан жижиг юм бидээ. Энэ л гоё юм. Ингээд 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 цайдаг. Биш. Тийм фильтртэй. Энэ бас. Тэгвэл надад өнгө амар таалагдчихж байгаа. А хэрэг уурлуул ингээд тийм 250 мл-ээс жоох их. Хадаа. Наавын подолк. Аав нэг ийм хөнгөн футболк гэдэг хөө, тэр амар хайтайхан байт юм. Тэгээ энэ л хороо нөгөө бактери устгадаг. Тэгээд амархан гэдэг нөгөө хуурай байдаг гэж нороод идэггүй гэх юм уу. Хөлрөөл ингээд хөлсийг хурдан гадагшлуулна. Айгуу нэмка. Манай аав ер нь бол ингээд амар халууц шивдэг. Нэлээ халуун чанарын хүн учраас би ийм юу сэрүүн чанарын хувцас авсан. Тэгээ энэ амар гоё. Энэ амар гоё. Энэ ингээд нөгөө хүүтэн материал нь тийм нөгөө амархан хөрдөг материал, угаасаа cooling технологи. Тэгээд 6 цэл, хасаас 6 цэлсэд айлуулах ингээд барьдаг. Тэгээд ингээд ихтэй хүмүүсүүд ингээд нөгөө спорт хийж мэхтэй хүмүүсүүд идэг штэ. Тийм материал нь яг тийм материалтай. Амар гоё. Би нөгөө өөртөө өмсч үзсэн. Тийм үнэхээр таалагдах юм бол магадгүй би хизээ нэгэн цагт очихгүй л дээ. Тэгтээ авч магадгүй. Өмсч үзсэн. Энэ амар надад л амар таалагдсан. Тэгээд шорт. Энэ амар гоё, нэг тийм брюкен юм шиг, гүч юм шиг. Брюкен юм шиг өнгөтэй. Тэгтээ брюкен мэдлэг шүү дээ. Ингээд надад л сайн сунхаа харагдсан. Та турчих юм бол бас ингээд ингэ босгоч. Тэг хөөх юм төдөөл төдөөл мөдөлтэй. Тэгээд бүснийхэн хэсэг нь дотгошоо орж болохоор заавал гаднаа бүслэхгүй. Дотроо бүсцэн ч болно. Тэг хөөх керматэй. Ийм шорт бас. Тэг нэлээд хөрх уус. Манай хав тийм нөгөө юм шортон дургу. Угаасаа ихтэй хүмүүсүүд нэг богино шорт өмсчүүд тийм мини өмссөн шиг харагдсан. Гэтэ надад л тийм санагдал та. Тийм гоё, гэтэ ийм сундгуу цэвэрхэн материалтай юм лээ. Аавд ийм шорт авсан. Тэгээ бас аавд ийм нөгөө поло цагтай цамц. Ер нь аавд ихтэй хүмүүс гоё цагтай шүү дээ. Тэгээд ийм нэг үүдүүлк. Одоо чин өгөөл тус чин зуны юм хэрэгтэй. Тийм футболк авсан. Өнгө нь бас амар хөөрхөн цэгэр. Би яг хав хар махгүй. Манай ч бор хүн. Тэгээд цав цаваар юм ажиллахгүй, хав хар ажиллахгүй. Түрүүний футболкны юм баруун ногоонтой надад аль аль өнгөнд таалагдаад байсан юм а. Тэгээд авсан. Чи яг дараагийнх нь аавд нэг Mac авсан. Манай ч Mac их голноо, ийм ч Mac. Энэ тэгээд бас хүүтэн технологийн би ихэнх төрсөн юм гоё авч чадаагүй. Тийм болохоор Amazon-оос бас захиалга хийх нь. Хомид өөр. Би нөө турж байгаа. Мэдээж байгаа зү. Энэ бол мэдээ. Энэ ихтэй амар хамттай байсан би. Энэ миний гоё л даа. Гүзээлхэн ойр дидэггүй, тэгтээ ойр ингээ бүр үнэхээр жимс юм санагдчихлаа. Жимс сүү авах байсан юм шүү. Салхид манай сүү авах. Учир нь очиж авсан. Хүмүүс ингээ Япон гэхээр амар юу аалдаг байхгүй юу? Ногоон цай, ногоон цай гэдэг. Надад л ногоон цайг нь бодвол би ээж таав юм шиг. Өмнөх ч бол асууна. Хүчөөл даг бол нэг л үгүй дөө. Очиж амар гоё юмстай ногоон цайны илүү гоё. Надад. Тийм болохоор та хэд ингээд Япон руу аялал энэ хочиж авч үзээрэй. Оо, яг ингэж үздэг. Хөөчижа latte mix гэдэг нь амар гоё юмстай. Шоколадын туршаа төлөө хүмүүст их таалагдах байхаа. Миний дуусгаж байгаа болохоор аваагүй. Авсан, аваагүй. Энэ болохоор зэрэг зохины тос, би ерөнхийдөө зохины төсийг хүмүүс заавал хэрэглэх ёстой гэж боддог. 20 наснаас дээш бол та заавал хэрэглэх хэрэгтэй. Тэгээд гэхдээ нөгөө хит хүчтэй молекул агуулсан нүдний серум хэрэглэх юм бол бас сургалтай учраас би ингээд аль болох зөөлөн хэрэглэдэг. Тэгээд гол нь энэ амар гоё юм. Төмөр ойлгочтой. Тийм болохоор ингээд түрхэх үед амар гоё. Тэгээд энэ ээж гэсний цай дуртай. Тэгээд ээж гэсний цай авсан. Тэгээд би ийм ногоон цай ээжэд нэг 5-ыг л авчлаа л да. Энэ өөртөө төмөс авлаа. Энэ масл Монголын нөгөө цэцгээтэй мас гэдэг чинь энэ яг тэрэн шиг амттай. Гэхдээ би давстай юмсан надад авсууг нь авсан болоо. Энэ амар гоё. Энэ стейк хийхэд амар гоё болдог байхгүй. Би стейк нэм авсан болохоор яах вэ? Энэ ашигласан. Энэ минь авсан. Энэ амар сүртэй гэж бодсон. Ийм ч юм. Энэ болохоор матчтай трюфе шоколад. Энэ болохоор зэрэг юу хийх юм, витамин С. Тэгээд гол нь 500 мг витамин С-тэй, тэгээд 200 мг холин агуулсан болохоор дайжгүй гэж үзээ. Тэгээд ийм жел хэлбэртэй. Тийм жел хэлбэртэй витамин яг нэг тийм муухаар юм шиг биш. Гоё их шиг байдаг болохоор гоё юм болов уу гэж битээ авсан байгаа. Энэ ногоон цай. Надад л Япон яг зүгээр энгийн ногоон цай гэвэл ийм савлгаатай ногоон цай үнэн боломжийн мөртлөө нэлээд их байдаг юм шиг санагддаг. Тэгээд энэний будаатай төлний тийм ч гоё. Тэгээд нэг иймэрхүү, би өөртөө нүүрс цахгүй гэдсэн чинь би нэг шүлтээ хийдмээр санагдаа. Тэгээд гомд шиг хийдмээр санагдаа. Тэгсэн чинь энэ ийм ногоон цайтай удаан гомд байхгүй юу? Тэгээд ногоон цай болов уу, сайн болов, би ногоон цай хийсэн. Гэтэ тэгээд ногоон цай нөө. Энтэй гоё их би та хэд чадвал таалаа хийчихэд maybe харуулснаа. Тэгээд миний нүрийн шингэн савн дууссан. Би бараг 2 сар, 3 сар. Бараг юу хэлж байгаа байхгүй юу? Нүрийн хатуу сав хэлээд байгаа юм. Тэгээд хатуу сав чинь жоохон төвхтэй юм билээ. Тэгээд нэг юм, oh my god, би задлаагүй гэсэн чинь задлсан нийцсэн байт юм биш юм. Interesting юм байна. Мэдгүй, сайн сайн юм ч мэдгүй. Гэтэ нөгөө агуулгандаа гуалганы хүчтэй болохоор зэрэг би зөөлөн төрлийн юу ах гэж бодод нүр угаач болоо. Тэгээд амар зөрүү бас энэ угаас ийм зураг ингэж савлаатай байдаг байхгүй. Тэгсэн чинь миний усан дэлгүүр тийм special edit байсан. Тэгээд миний юм амар random гарч иж байна те. Өгөрцөө өгөрцөө Pandora хахад нэг ямар ч хоол гоё биш те. Энийг аав ээж би бас авсан байхгүй юу? Энэ амар гоё, та хэрэглэж үзээг хэрэглээ. Энэ амны үнэр дарагч байхгүй. Гэтэ амны үнэр дарагч бол ингээд гамаа цаад гаа чинь шүсний амилисаа ферментэн за бүтэн задарч дуусаад чинь яаж маш хурцтай ажиллаж шүү дээ. Тэгсэн дараа амны үнэр эргэл үнэртэй ер нь олон шалтай юм шиг болно шүү дээ. Энэ болохоор зэрэг ингээд имшиг залхичдаг. Тэнгүүд амьсгалаа чинь ингээд цэвэр үнэр, гоё үнэр, сингсэн үнэртэй гэдэг амар зүгээр. Тэгээд миний, oh my god. Филм гэдэг юм байдаг юм. Би аав ээж нааж мал гадар гэдэг болохоор нэг авчих юм болов уу бодсон юм. Тэгээд би энэ хоёрыг бас өнөөдөр харж үзлээ. Би нөгөө л мэддэг байсан. Энийг яг залгидсан болов, зажилтын болов мэдэхгүй. Энэ болохоор зэрэг бүр ингээд breath perfume гэж аах, яг үнэртэй шиг үнэртэй. Энэ бол яг ямар ч юм яа давж хэлгээд үзээ, дахиад захиуд явуулнаа. Миний хамгийн гол авч ирсэн юм маань Vogue байсан ба, уул нь будаас утсан юм. Тэгсэн чинь будаад хямдхан биш үлээ. Энэ гол нь амар гоё нэртэй. Би тийм Vogue-нуудаа өрөөнд задлаад ингээд амын нэгэ тавьчихдаг гэдэг, умрын ингээд өрөөд өрнө сингэх байх гэж таа. Ямар ч гэсэн том хэмжээтэй. Энэ амар гоё байдаг байсан. Өсөж үнэ тайлбар задлж байгаад илэрхийлэх гэж үзье. Яг тийм яаж үзцгийг гэсэн мөртлөө ингээд нөгөө сарнаа марнаа чинь амар гурсамжид биш, энэ хийдэм бэлээ. Би нараа амар хөөрхөн өнгөлөг. За, тэгээд май бараг л сүүлийн юмуд маань гарч байна. Нүүрний тос хатамуг. Хатамугийн тосын ер нь амар хямдхан үнэтэй. Shopping list маань ийм болоо боллоо дөө. Амар хэмжээ мөртлөө бас гайгүй шүү. Тэгээд дараагийн vlog оор уулзлаа. Баяртай.